Үзэгч та бүхэндээ алганыхээ ток шоу хүрч байгаа энэ цаг мөчийн мэндийг хүргэе. Синий телевизийн уран бүтээлчдийн бэлтгэх хүргэдэг манай нэвтрүүлгийн шинэ дугаар инхүү эхлэж байна. За тэгэхээр тун удахгүй дэлхийд даяар цаг хугацаа онтооллын бас нэгэн хуудас эргэж шинэ амт цагаан хулган жил гарах гэж байна. Тэгээд энэ цаг хугацаатай уялдуулан алганыхээ ток шоугаар дамжуулан үзэгч та бүхэнтэй бид зурхайн ухааны төлөөллүүдээс урьж оролцуулж энэ талаар бас та бүхний 2020 он хулган жил ямар байх вэ гэдгийг ярилцахыг хүссэн юм а. За ингээд нэвтрүүлгийн уламжлал ёсоор өнөөдрийн нэвтрүүлэгт өргөцсөн зочны талаарх мэдээллийг дэлгэцэн хүлээн авъя. За ингээд өнөөдрийн алганыхээ ток шоугаар үзэгч та бүхэнтэй уулзуулахаар урьсан эрхэм хүндтэй зочин маань Азийн Фэн Шүйгийн холбооны тэргүүн хатагтай Ө.Хишигжаргал. Ингээд бүгдээрээ хамтдаа нэвтрүүлгийн студид зочноо угтаа авцгаая. Таныг тайзнаа урьж байна. За сайн байна уу Ө.Хишигч. Урилга хүлээн авсанд баярлалаа. Таныг нэвтрүүлгийнхаа амжилт урьж байна. За баярлалаа. Ингэр дээр алтан гац содон залжээ. Их сайхан харагдаж байна. Баярлалаа. За энэ чинь хэдэн онд бол 18 оны шинжилгээр авсан. За тэгээд өнөөдрийн бидний ярилцах сэдэв бол хулган жилд монголчуудын маань ажил үйлс ямар байх нь вэ? Ер нь Фэн Шүй гэж юу юм бэ гэдэг талаар бас үзэгчдэд бодиттой мэдээлэл өгье гэдэг ийм үүднээс таныг нэвтрүүлэгтээ урьсан юм а. Ер нь Фэн Шүй гэж яг юу юм бэ? Тэгэхээр Фэн Шүй гэдэг маань ерөнхийдөө хүмүүс гэр орондоо аз жаргалтай, эрүүл энх, баян чинэлэг хоорондоо эвтэн нэртэй ийм л амьдрах ухаанд гэж хэлээд тавчхан хэлвэл тэгж нэрлэнтэй. Фэн Шүйг хүмүүс нэг тусдаа шашны урсгал гэж ойлгоод байдаг. Ямар нэгэн шашин бол биш. Зүгээр байр зүйн ухаан, орчин тойрондоо цогцож амьдрах ухаан, зурхай бас орно. Ерөнхийдөө дэлхийн нийтээр бол шинжлэх ухаан болтлоо маш нарийн хөгжсөн. Ийм ухаан байна. Өнөөдөр таныг бас Фэн Шүйгийн Ө.Хишигжаргал гэж монголчууд маань аль хэдийн мэддэг болсон байна л да. Яг анх судлаад бол 18-9 жил болсон л да тий. Тэгэхээр яг Фэн Шүй гамбаа маань болохоор анх Монголд Фэн Шүй гэдгийг 2002 онд анх оруулж ирсэн могоо жил. Луу могоо 2001 онд оруулж ирсэн юм байна тий. Тэгээд анх бол 2001 онд л Ганбаатарыг анх оруулж ирэхэд энэ Фэн Шүй гэдэг ухаантай танилцлаа шүү дээ. Одоо яадаг юм бэ? Юуны тухай юм бэ гэдэг тий. Тэгэхээр анх хотлууд ярихдаа л ингээд зоос цуусан бэлхий өөдрүүгээ харуулж тавил ид төрөнгөө аялаг дууддаг ч гэдэг юм уу тий. Тэгэл тэрнээс л хамгийн их үүдэлтэй сонирхолтой. Тэгээ миний амьдралыг маш их өөрчилсөн. Айгүй олон хүмүүсийн амьдралыг өөрчилсөн. Тэгээд өөрөө энэ талаар бүр нарийн судалж, шимтэнд судалж, амьдрал ахуйдаар практик дээр хэрэгжилж, онол зүйн судалгааг энэ бүгдийг хийгээд тэгээд өөрийн Азийн Фэн Шүй гэдэг Монголын Фэн Шүй жоохон томроод байна шүү дээ. Тэгээд энэ ард зураг гарч байгаа энэ дэлхийн Фэн Шүйгийн сургалтыг төгссөн сургуулийг 2 удаа 2008 он 2009 онд ингээд 2 жил сурч төгссөн байгаа. 2 дипломтой, мастерын диплом, инэр Фэн Шүй буюу даал тухайн дом дуудлага гэдэг тал дээр нь яавал хүмүүсийг эрүүлэнх байх вэ? Яавал аз жаргалтай байдгийг? Яагаад хүмүүс хоорондоо эхнэр хоёр хоорондоо маргаад идэв ч гэдэг юм уу? Яагаад зарим маягийн хүүхдүүд айгүй мундаг хичээл сурлагандаа өндөр мэдлэг амжилт гаргаад идэг. Гэтэл зарим маягийнхан бүх юм бэлэн байхад хүүхдүүд нь муу сураад идэг ч гэдэг юм. Гэх жишээний маш нарийн юмнуудыг ингээд бүр эрүүл мэнд, эрх мэдэл, албан тушаал, ажил төрөл ерөөсө бүх л талаас нь наривчлалтай үздэг юм шинжлэх ухаан болтой ер нь дэлхийн нийтээр таган дөрөгчд би ер нь сүүлийн телевизээр гарахаа байлцсан шүү дээ. Одоо нөгөө урдан зөвлөгөө авсан айлууд маань ерөөсөө маш сайхан болонгуудаа баярлалаа, аз жаргалтай сайхан боллоо. Өнөөдөр хүртэл манай хоёр зочин байгаа. Тэгээд сая надтай уулзах нэг веб телевизийн нэвтрүүлэгт орох гэдэг нь яг нөгөө нэвтрүүлэгт ороод уулзаад юм асуучих ингээд дагуулж ирлээ л дээ. За үзэгчдийн бас асуулт асуух хэсэг гэж тусдаа байгаа. Би бас үзэгчдэд харуулж ийн Фэн Шүйгийн цагалбар гэдэг ер нь ингээд нас явхаарч гэдэг юм уу эсвэл нэг шинэ он гарахаар хүн болгоныг за энэ жил тэгнэ ингэн гэсэн нэг гоё төлөвлөгөө хийдэж штэ. Тэрнээс гадна өнгөрсөн жил юун дээр алдаж онлоо, юун дээр муухан байлаа гэдгээ бодоод
явдал гинт нэг шүтлэгтэй болж байгаа ч юм шиг эсвэл энэ жил яах нь уу гэдэг юм нэг зурхаа ч юм уу ингээл хардаг хүн болгонд л байдаг зан юм шиг байгаа. Тэгээ явж идэл энэ их ойлгомжтой нэг юм цагалбар байсан байхгүй. Тэгээ Хишигжаргалын Фэн Шүй цагалбар 2020 он гэдэг. Энэ цагалбарыг би бүгдийг нь уншлаа л да. Тэгээ энэ дээр одоо нөгөө үс засах, тушаал дэвших тий сайн муу өдөр баг аялалд явхад сайн муу өдрийн хүртэл ингээд тодорхойлоод заагаад өгсөн замд гарах тэгээд одоо юу гэдэг ч юм лээ бүх юм ингээд тий бүх юм ингээд энд байсан. Гол нь энэс гадна нөгөө талдаа бас нөгөө орон байрны засвараа хийхэд яадгийн ийдгийн ингээд бүх төрлийн бас ингээд одоо хямартай хямаргүй зүгөөдөд ямар үйл явдал болдгийг ингээд энэ юмнуудыг бүгдийг нь оруулаад өгсөн энэ цагалбарыг бол таних гэдгийг би олж мэдсэн юм аа. За миний энэ цагалбар дээр болохоор нөгөө ингээд төсчүүлсэн тий. Тэгэл одоо нөгөө төрний хэлдгээр ажил хэрэг гэрээ хэлцэл тий. Гэрлэлт хайрд бол одоо гэр бүл болоход сайн юм уу өдөр гэж байдаг юм уу тий. Өшөө дээрс нүүдэл судал дээр хүртэл бид нар айгүй өдөр судраа хардаг штэ. Тэгээ энэ юунууд өгүүлсэн ба. Тэгэнгүүт нь дээрс нь давхар бас нөгөө монголчууд нөгөө юу яадаг штэ. Одоо хулгана өдөр мэрэгтлэг үздэггүй ч гэдэг юм уу. Хон өдөр им эхэлж ууж имчилгээ хийхэд мууч гэдэг юм уу тий. Энэ болгоныг оруулж өгöd. Тэгээ өнөөдөр өхөр сар гараад шинийн 5 онцсон байна. 9 улаан мэгтэй өхөр сар гарцсан байна тий. Өнөөдөр үс засахад айгуу сайн өдөр байх нь тий. 12 эзэн өдрөө түгшигч өдөр энэ ч гэдэг юм уу тий. Хол юмд явахад таарах өдөр байна. Нүүдэл хийж болохгүй юм байна гэд ингээд хар өнгөд өдөр хэлцэн өнгөтэй нь болохоор айгуу сайн гэд. Тэгээ энэ дээр өшөө би юу нэмж оруулсан гэхээр нөгөө одоо ингээд хүмүүс нөө үс засах өдөр гэхээр бэлгийн толд шинийн 3 5 6-нд өнгө цус сайжирна гэл өвдөн гэл баахан ингээд бэлгийн тоолоос айгүй хайдаг штэ тий. Тэгэхээр би хайлахгүйгээр шууд бүтэн сараа хараад хайчны зургтай өдрөл үсээ цэцүүлдэрэ гэд оруулж гисэн ч гэдэг юм уу тий. Дээрэс нь бас нөгөө ном уншихад одоо нөгөө Тайсуу хаан Эрдний хашаар цэцүүдэд дээр байдаг байхгүй юу. Одоо ном буян үлдэхэд одоо сайн өдөр байдаг юм уу муу өдөр гэж байдаг юм байна л да. Жишээ нь өнөөдөр гандын эд орж ном уншуулахад бол таарах өдөр ахна штэ. Хар өчигдөр одоо ном уншуулах юм бол өвдөн зовно гэсэн. Тэр үтгэл яр гарна гэсэн өдөр нь яр гарч ирсэн. Би дандаа ингэж хийсэн юм дээр дандаа судалгаа хийдэг байхгүй юу. Тэгээ гарахад тэр үнэхээр манай нэг найз за нэрийг нэлээд яах вэ? Хайж тэр найзаа гэсэн чинь өшин энэ гандаа орж ном уншуулчаад ирлээ. Тэгээ нөгөө өдөр нь харсан чи яр шарах гарна гэсэн өдөр байхгүй юу? Яна яр гарч ийн гэд хэлчихгүй би. Тэгсэн чинь нөгөө чинь юу гэх тийм байд ингээл явсан чинь дараа нь сарга 2 сарын дараа уулцсан чинь хөө чамаа тэгэлсэн чинь урагшаа нөгөө солонгос руу айгүй бизнес хийдэг. Тэгсэн чинь замдаа хатиг гараад таглуулаад нэр бөө имлэг мэлэгтвэдэд бүр баларлаа штэ гэсэн. Тэгэхээр тэр мэрийг бас оруулж өгч тэ. Ингээд юм харахад бол нэлийн шинэлэг айгүй олон ингээд нөгөө одоо төрний хэлдгэр нөгөө чиний хэлдгэр ямар нэг юм төлөвлөхөд бүр ингээд бүтэн сараараа ингэж харж байгаа. Өө за энэ өдөр явж болох юм байна. Энэ юм гэрээ юм байгуулъя тгий ингээгээл те. Нүүдлээ одоо ингээд тэдэнд хийчих юм байж гэдэг юм ингээд энэ болгоныг оруулж өгөхийг хичээсэн. Дээрэс нь тэгээд би бас үзэгчтэйгээ айгүй тийм юу болгохыг зорддог нөгөө зурхаач. Тэгээ одоо бид нар ингээл нэг хүнд очил миний нэг ноён өрөөг үзээд өгөөч манах болдгүй. Үгүй энэ сар би яатсан юм алдаад болдгүй. Тэгж цуцаа алдаа тэгж юм гээгээд гэл ингэдэг тий. Тэгэхээр зэрэг тэр зурхааг бас 9 одоо чинь энэ сар 9 улаан мэгтэй өхөр сар гэж ярьчлаа шүү дээ. Гахаа жил маань одоо дуусахад нэг сар гарна тат байна да тий. Тэгэхээр зэрэг 8 цагаан мэгтэй гахаа жилээс одоо 83 оны 65 оны могоо жилтэнгүүд гэдэг ч юм уу тий. 56 оны бичүүд 8 цагаан мэгтэй шүү дээ. Энэ хүмүүс жоохон өвцөн ч гэдэг юм 92 оны бич гэдэг ч юм уу тий. Тэр хүмүүс жоохон өнгөрж байгаа гахаа жил жоохон хэцүү жил өнгөрсөн байх ч гэдэг юм тий. Одоо ирэх жил болохоор зэрэг одоо 7 улаан мянга болоо тэр нь тий. 7 улаан мянга болохоор яад юм бэ ч гэдэг юм ингээд энэ тал дээр нөгөө маш олон судалгаа хийгээд гаргаж ирээд хүмүүс жоохон ойлгохдоо нөгөө тухайн сарынхаа мянгийг харж жоохон харахад хэцүү байгаа юм шиг байна. Уул нь амархан л та. Энэ календар би одоо орсоор календар тий. Англиар алманик гэсэн байгаа. Монголд нь одоо цаглуур нь илүү монголоор байх шиг байгаа юм тий. 2008 оноос эхлээд бар жилээс эхлээд гаргасан юм. Тэгэд ямар хүмүүс юун дээр анхаарах уу, ямар ном уншуулах уу гэх юм те. Тэр болгоныг хараад сурчвал амархан өөртөө хараад ойлгох чинь. Дээрэс нь одоо хүүхдүүдийн ажлын өрөөний хичээл сургуулаа хийхэд яаж амжилттай байх вэ гэдэг юм уу? Галтгоон дээр юу анхаарах уу гэдэг ингээд Фэн Шүйгийн зөвлөгөөнүүд ч л байгаа. Давхарс одоо айгүй олон хүмүүс нэмэгтэйчүүд хийсвэр хийж төрдөг болсон ба шүү дээ. Тэгээ аль өдөр хийсвэр хийлгэхэд сайн байж гэдэг юм уу? Эсвэл давхраа оюулн шивээс айгүй хэлгэнч гэдэг юм уу те? Тэгэхээр тэр үед нөгөө сүнсэн хаанд байрлж гэдэг юм. Тэр болгоныг харахад боломжийн ер нь их л олон зүйл багтаахыг хичээсэн. Энэ дотор бас нөгөө орон байрны тавилгын байршил маршил гэдэг их чухал юм шиг байлаа. Одоо жишээлбэл хойт зүг рүү
нүрээ харуулж болохгүй тэгээд хойц зөвлөгөө нүрээ харуулах юм бол нилээ мөө зууч гитсэн байд юм уу те тэрийг хамгаалахын тулд гэрийнхээ хоошоо харсан зүг рүү хоёр улаан алин байрлуулаараа энтер гэд нэг тийм зөвлөгөөнүүд надад их сонир санагдсан байхгүй тэр айл болгоноор өөр гард юм уу эсвэл ингээд бүтэн ерөнхий нэг гэж байгаад айлууд нь ингээ байршлаасаа өөр байгаад байт юм уу тэгэхээр орон байрны зөвлөгөө гэхээр энэ одоо Дархан хотод манай Ө.Тухай гэдэг айлын тухай ярих гэж нууцлаар огта мөгцөг хоёр энэ 2009 оны 8 сард надаас зөвлөгөө авч ирсэн анх Дарханд аваач намайг орон байрны зөвлөгөө авчихсан. Тэгэхээр орон байрны зөвлөгөө гэдэг нь ийм нарийн хвчлэлтэй. Тэгэхээр зэрэг ингээд 8 зүгөө нөгөө компсоор үзээд тэгээд 8 зүгөө нарийн хвчлэлтэй хуваачаад тэгээд нөгөө тухайн айл дээр нөгөө ертөнцийн зүгээр л дагуулна. Тэгээд яг нөгөө айл чинь том жижиг хэдэн метр квадратаас шилтгаалал яна гэхээс зүг бол ерөөсөө өөрчлөгдөв. Тэгээд бүр ингээд нарийн зөвлөгөө авч жагаад тэгээд энүүн дээр наривчлалтай гардыг түрүүний нөгөө асуусантай холбогдуулаад хэлэхэд хулган жил гарч штэ. Тэгэхээр улан жил мань усан махбодтой хойд зүгт барилдаг байхгүй юу. Тэгэхээр зэрэг энэ жил нөгөө жил орж байгаа зүг үе энэ жил хар нохооны ам хулган жил мань хойд зүгт барилна гэсэн үг. Монголоор ярил Монгол зурхаагаар ярил. Тэгэхээр тэр хойд зүг рүү ингээд одоо чинь хойд зүг ээлтэйгэл манах тэр гарна л та дөрөв ээлтэй зүг дөрөв муу зүгээс хувь хүн болгоныхаа өөр тий. Тэгээ тэрэн дээр хойшоо хард сууг гэсэн байвал хулган жилийн туршид хойшоо хард сууж болохгүй байх. Тийм жишээ. Тэгээд айл болгон дээр тэрэн дээр адилхан. Урд дөрөөн дээр болох нөгөө хулганы чинь харшин моржил ч дээ. Тэгэхээр урд дөрөөндөө болж өгөл битээ унд тараа. Энэ жил нөгөө 7 улаан мянга гол байгаа учраас 2-ын та өвчин шаналлын од 2 гэдэг том маань өмнө зүг дээр гараад ирчих. Нисэгч од монголоор бол мэнгүүд гэж ярьдаг. Тэгээ урд зүг дээр бол болж өгөл уртлынхаа өрөөнд настай хүмүүс, өвчтэй хүмүүс жирэмсэн төрөж байгаа хүмүүс битээ унтаарай гэж жишээний тий. Тэгээ урдаа нөгөө улаан хевс тавиараа гэж байсан бол болж өгөл хөхүнг урд төв хоёр дээр хөхүнг хевс тавиараа. Хойшоогоо дандаа удаан битээ харж суу тий. Төр зургийн юм дээр бол болно шүү дээ. Гэх жишээ нь ингээд маш сонирхолтой олон зөвлөгөөнүүд байгаа. Тэгээ тэр нөгөө болохгүй байгаа зүгүүдийг юугаар засах уу гэхээр зэрэг урдаа одоо чинь нэгэн л урд дөрөнөөс өөр унтлахаа өрөөгүй гэл аль байж болно шүү дээ. Тэгвэл хангардаа тавьж өг. Хулууга тавьж өг тий орныхаа ч хулууга тавьж өг. Тэгвэл тэр өвчин сандлаа одноос хамгаалж чадна ч гэдэг юм уу тий. Тийм сонирхолтой. Хойдолтой хос улаан элэм тавьж одоо тэр хулган жилийн нөгөө тайсуу барилахыг хамгаалж өгч байна гэсэн. Би нөгөө саваагуутаж асуух гэдэг байгаа байхгүй одоо хоошоо ингээ орон харцсан зурагт нь одоо ингээ хойц зүгт байрладаг айл бол ингээл зурагтаа үзэл хоошоо суухаар одоо муу гэсэн үг үү гэж асуух гэдэг байхгүй юу. Хойдолтой хэрвээ зурагтай хам бол аюу гоё асуудал. Зүүн талдаа суугаад ингээ харж үлж шин. Юунасаа баруун урдаа суугаад ингээд бас хошоо ингээ харж сууж болно тий. Ихэвчлэн ингээл хоймроо зурагтаа тавьсан байгаад байдаг шүү дээ тий. Тэгэхээр зэрэг ингээд нэг удаан суухгүй ингэсэгээд хажуулт сууж болж нийт харж байгаа би энэ баруун хойш харж байгаа жишээ гэж бодвол тэ энэ тоо зүг байдаг гэж бод. Тэгж олно. Бас нэг зүйл байлнаа энэ Ө.Тухайрих гэдэг айл 2009 онд танаар үзүүлсэн юм байна тийм үү. Өнөөдөр 2020 11 жилийн дотор энэ айлд одоо өөрчлөлт гарсан уу? Эсвэл энэ айл маань одоо тухайн үедээ л зурлагаа зуруулаад өнгөрсөн үү? Эсвэл яг тэрийг ингээд дагаж мөрдөд явсан уу? Би ч айгүй олон айлаар ордог. Тэгээ хүмүүсийн нэрийг бол ерөөсөө санахгүй шүү дээ. Тэгээ мартчихна заяа. Тэгсэн чинь танд түүх үзүүлнэ гэдэг энэ саяны план зургийг ингээ гаргаж ирээд тэгээд ийм айгүй том 100 эдэн метр квадраттай шинэ байранд орцсон айлд орж байгаа хгүй уулна би. Тэгсэн чинь энэ хуучин зураг гаргаж ирж байгаа. Тэгээ энэ араа 2008 онд бид 3 сая төгрөгөөр энэ ашаа байшаа авцсан байсан. Тэгээд 3 сая төгрөгөөр л одоо засвар масвар хийгээл ингээл таны фэн шүүгээс зөвлөгөө аваад ингээл явж илаа. Гэтэл одоо та хардаа энэ 3 өрөө байр 100 эдэн квадрат 3 өрөө байранд орчлаа гэж шинэ байрандаа зөвлөгөө авч байгаа. Хажуу талынхаа нэг давхрын өсчний газрыг бас салоноо худалдаад тавцсан. Таны гавья гэж байгаа байхгүй. Тэгэхээр айгүй гоё байгаад. Нөгөө энэ ч одоо түүхэл өгүүлж байгаа юм л да тий. Тэгэхээр зэрэг нэг айл ерөнхийдөө дарахын эрдэнэ Улаанбаатарын ч гэсэн маш их л тий. Улаанбаатарт болохоор би өөрөө орон байрны зөвлөгөөнд явдаггүй. Хөдөө орон нутагт л өөрөө явдаг байхгүй. Баян үлгий яваагүй. Өмнө говт энэ 100 оцсон анхуд байгаа 21 аймагс чинь хамаг палан зурнууд ер нь одоо байгаа шүү. Очсон тий саяны 2 дурдсан аймагудаас бусдна. Тэгээ ер нь ингээд нөгөө яг ирж зөвлөгөө авч байгаа хүмүүс нүдэн дээр амьдрал ахуйч гэдэг юм уу хувь хүний амжилтын хувьд ажлын байрны хувьд ахиц дэвшил гарахаар мэдээж их таашаал авдаг байх тийм ээ. Гэхдээ одоо тэгээд нөгөө онлайнаар бүх юм хөгжсөн ч гэдэг юм уу Ирландаас гэл надаас зөвлөгөө авч байна. Канадаас зөвлөгөө авч байна. Америкт байна, Францд байна. Ерөөсөө маш олон хүмүүс байгаа.
тий. Тэгээд таны гавьар нь таны нөгөө домдчин суугаад ингээд одоо хүсэл биелээд одоо таны гавьяа шүгэл байнга бэлгэсэлт явуулна, мэнчилгээ болоод бүх баяр болгоноор явуулна. Ер нь жоохон бэлгэн дарагддаг шүү дээ гэдэг байхгүй. Тэр болохоор нөгөө миний ажлыг хийсэн үр дүн байх гэж бодсон. Тэрнээс биш ингээд би нэг юм зөвлөгөө өгчл орон байр хов хүн ингээд бүх юмныхын зөвлөгөөг өгөл ингээд хэрвээ миний хийсэн юм нөгөө тухайн хүнд үйлчлэлтгүй байсан бол худлал байх байсан юм л та тий гэж бодож байна. Өөрийгөө өөрчлөхийг хүсвэл бусдаас содон байхыг шийдсэн бол хамгийн сүүлийн үеийн загварлаг сонголтыг хайж байвал Лорос бүдгийг зориорой. Бид таны хөлөөс толгой хүртэл бүрэн өөрчилнө. Лорос бүдгийг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Перс тавилгын дэлгүүр. Төрүүнээс хойш бит хоёрын ярианд бас дом гэсэн үг гараад байгааг хүмүүс анзаарсан бах. Домыг хүн болго өөрөөр хүлээж авдаг, ойлгодог тийм ээ. Энэ календар дээр нөгөө домнуудаа ингээд төрсөөр итгэжүүлээ. Ногоон лаата өдөр нь 3 хүслийн дом гээл те. Азийн торны зургтай өдөр нь Аз дууддаг. Одоо чинь өнөөдөр 3 өдөр ихэд Азийн домоос сая хийжэл ирлээ л те жишээ нь те. Хань ижил дуудаг дом гэдгийг сарнаан дэлмийн дом гэдэг. Энийг болохоор нөгөө домын тийм тусгай програм байдаг гэсэн юунууд. Тэгээд би бас Малайз сургуулийн төгссөн те. Тэгээд миний бүх юмнууд дандаа нөгөө англи ном дээр байдаг гэсэн. Тэгээ англи хэлтэй болохоор тэгээд энэ 3 хүслийн дом болохоор англичуудын хийдэг дом, Азийн домнууд дандаа англичуудын хийдэг дом байгаа. Энэн дээр бол одоо маш олон хүмүүсийн хүсэл өөрийнхөө ч одоо маш олон хүслүүдийг биелүүлсэн. Тэгэхдээ хамгийн гол нь нөгөө зарим хүмүүс ингэ нөгөө ногоолаата өдөр нь би их ч хүслээ бичдэг шүү дээ гэсэн зарим хүмүүс гэдэг байхгүй. Тэгэхээр заавал манай ажил дээр очиж ажил тэр 3 хүслийн домд оролцсон л та. Тусгай юм нөхцөл бүрдүүлж байгаа 5 өнгийн лаасагаал ногоон лагаасаад нарийнх ногоон цаасан дээр юм бичнэ гэл ингээл би өөрөө удирдал явт юм л да. Тийм тэгээд тэр 3 хүслийн дом дээр бол одоо хүүхэд хүсэж болж байна. Хань ижил хүсэж байна. Ажил төрлөө авалгаа авахт ямар ч нэг охин зам өдөөс илэрхийлэгч би нэг ихчд мөнгө алдчихсан одоо эдэн сая төгрөг авахсан. Тэгээ одоо нөгөө их чинь бүр мөнгөний минь өгдөггүй. Чи юу ч гэсэн 3 хүслийн домд суугаад үцэхгүйгээд нөгөө охин бичиж гинэ талын авсан чи явах уу гэдгсэн нөгөө охин нөгөө дараад над дээр 3 4 хоногийн дараач илэрхийлэгч нөгөө их чи айгуу сонирхтой би чамд илүү өгчөд тухмаа гэ талын л өгсөн шүү дээ. Гэхдээ чи талын авсан чи явах уу гэж бичгээр талын л өгж байгаа байхгүй зүгээр л миний мөнгөний өгж байгааг бичихгүй яасан гэсэн өгөрөөд байгаа байхгүй тий. Гэх хүсэл бол гайхамшигтай. Гэхдээ тамирчид хүртэл одоо ээж нь хүртэл тамирчны ээж нь домонд орсоор байгаа охин дэлгээ авруулсан тохиолдол байгаа. Харин тань дээр бүр салбарын олонний танил тэгээ ер нь амжилттай явж байгаа их олон хүмүүсийг очдог гэж би өмнө нь сонсч байсан л да. Тэгээд спортынхаа их очдог гэсэн, улс төрчид их очдог гэсэн, бизнесийнхээ их очдог гэсэн. Жирийн хүмүүс бүгд л ер нь очиж үйлчлүүлж байгаа. Тэгээ хамгийн гол нь тэдний итгэлийг дааж юмын хүслийг биелүүлж өгж гин гэдэг нь миний нэг бахархал юм уу да. Тэгээд 3 хүслээр би бас 2013 оноос эхлээд өөрөө цаанаасаа л орж ирэл ерөөсөө. Үгүй нэг арх угаад байгаа хүмүүсийн ерөнхийдөө архинаас гарах талаас нь хийж өгөө гэх. 3 хүслээс гадна архины домын цуг миний бонус шүү би өмнөгөө оруулж өгч байгаа шүү гэд. Тэгээд нэг 3 хүсэл дээр ирсэн хүмүүстээ нэг улаан цаасаа таргаж өгöd. Тэгээд энэ жижиг дээр нэрүүдийг бичээд надад хураалгач. Та нар урт дээр нөгөө хүнийхээ нэрийг бичээд огт арх уухгүй 9 сар бол ажралтай амьдарч гин гэж бичгээд. Тэгээд айгүй олон хүмүүс архинаас гарсан шүү дээ. Өнөөдөр хүртэл нөгөө чинь бүр гайгүй болохонд болцсон. Тэгтээ бүр гар гэвччихгүйгээд давраад ах үгээд байхгүй юу. Гэгч нэг 3 хүсэл бол тийм байдیں۔ Аз гэхээр ерөнхийдөө Азийн дом гэдээ бас л нөгөө англичууд идэг дом. Тэгээд зүгийн бал сорон Азийн тормор гэдэг нэлийн морно лавандрын тосмос гэдэг юм уу те. Хайрын дом дээр байг ач холбогдол үүдэн. Уулын зүгээр италичуудын идэг хайрын дом хийдэг гэсэн байхгүй юу? Улаан сарнаатад явууг нь. Тэгсэн чинь тэр нөгөө улаан айлнтай орс юмнууд очихондоо хань ижил дуудахын тулд тэр улаан айлмын дом гэдэг тэгэнгүүт нь 2 дом болоо оруулчихж байгаа нөгөө хайрын дом дээр л бөөнрийгээд байгаа шүү дээ. Тэгэнгүүтээ нөгөө монголчууд нөгөө одоо орон байны зөвлгөөг л айлуудаар оруулаад явал. За нөхөр нь хэд онох уу, эхнэр нь хэд онох уу, юун дээр анхаарах уу гэл ингээл асуу шүү дээ. Тэгэнгүүт нөгөө эхнэр нөхөр хоёр чинь хоорондоо мингэн дээд байх юм бол тэр айл айгуу сайхан явдаг. За хоёр хаяа маргадгүй гэл. Тийш та яач гэдэг ингээл. Жохоо өвдөд нэг манай өвгний нуруул өвдөд дэдэж гэдэг юм уу те. Гихмчлэнгээр ингээд нөгөө дом дээр нөгөө дээд мингтэй хүмүүс байх юм бол айгуу сайхан амьдардаг гэдгийг хэлж өгöd. Тэгээд нөгөө 9 мөнгөний хүр дээр дээд таархан онуудыг бичиж өгч.
Тэгээ одоо наардахчаа Лилиантай багшийнхаа нөгөө хайр дурлалын тухай хувь хүний хайр дурлалын буланг яаж итгэжүүлэх вэ? Яагаад зарим хүмүүс ингээл айгүй өндөр боловсролтой нэг сайхан хүүхэн, нэг сайхан залуучууд хань ижлээ олдгүй юм тий. Гэтэл тэдэн он төрсөн тийм үдээс өмнө одоо ч ингээл баруун урд зүг нийт хүмүүсийн хайр дурлалын зүг байлаа гэхэд 8 зүг 8лаа өөр нэртэй. Гэтэл баруун урд нь жорлон байгаад өөрөө чи хайр дурлалын зүг таарад тэн дээр байгаад агуул та хоёр хайр дурлалд амжилтгүй байна ч гэдэг юм уу те. Гэвчлэнгээр ингээд нөгөө зөвлөгөөнүүд ингээд оруулж өгöd хайрын дам дээр нэг сумаар 4 тулаа бодчихдаг байхгүй. Тий. Гэвчлэн ингээ ийм 3 төрлийн дам бол хийд юм байгаа. Ганц би явж байгаа хүмүүс яг дом хийгээд тосоо олно. Эсвэл азгүй байгаа хүмүүс дом хийгээд азтай болно гэдэгт итгэдэггүй хүмүүс их олон байдаг шүү дээ тий. Одоо надад нэг хүн ирэл ингэж шүү одоо чинь манай хүүстэн дээр их нэртэйг ингэж маргаалах одоо тэгээд салгахчгүй нийлжгүй тэгэл хоорондоо хэрэлдэж хэлцэл янз бүр л бодохын тэгээд би ингэж үцхээр мингэн тарахгүй одоо яах вэ гэд. Тэгэхээр зэрэг та өөртөө явуулаа тий. Одоо та хоёр яг би тэн зөвлөгөөгөө өгöd энэ хоёр сайн муу ингээл бүгд юм нь хилээд өгч штэ. Тэгтэл нөгөө хувь хүн цаа ингээл нэг жоохон дургуудуу байхтай байл яаж хүрэхгүй штэ. Тийм ээ. Тухайн хувь хүн өөрөө хүсэл хийхэд бол ер нь болдог. Заавал тэр хүний хүчнтэхгүй өөрөө л тэр хүний хүслээр. Ер нь ямар нэг юм тийм энгийн хэлбэр айгу гоё нэрхтэй ч юм уу баяр хөөртэй айгу хүсэж ирвэл миний юм айгу биелдэг. За энэ юм яад үзээд алдаж ч гэдэг юм нэг жоохон тиймэрхүү нэг те нэг сонцсон байртай ч юм нэг тиймэрхүү байвал бас хандлага нь өөрт нь бас л өртгөл байхгүй юу. Одоо тэр сарнааны алимны гэдэг ингээд домоод байна гэж тэгж штэ. Эднэр ер нь шинжлэх ухааны үндэслэл хэр одоо сайтай байт юм болоо. Ер нь зүгээр ингээд шинийн 1-ээс 15-ны хооронд Венус гараг буюу суур гараг хайр дурлалын нэр итгэвчтэй юм байна л да. Тэр нь зөвхөн баасан гараг тахгүй. Сар болгонд юм уу? Сар болгоны шинийн 1-ээс 15-ны хоороны зөвхөн баасан гараг сард 2 удаа л болдог. Тий. Тэгээд тэр үе дээр ингээд нөгөө үнэрлэг харах сонсох 5 мэдрэхүү даалт хумцар одоо хайрын дом дээр сарнан тасыг ашиглан ч гэдэг юм уу те. Тэгээд нөгөө хүн чи яг ингээд төвлөрд ихэд одоо маш олон хүмүүс гэр бүл болсон хүмүүс зөндөө л байна. Хүүхэд олсон хүмүүс гэр олон байна. Зөндөө. Одоо бас нийгмийн нэг бас тэр үедээ ингээд нөгөө айл өдөр нутгаар явал янгот чинь за ашигч ийм үнтэй суусаа л үзээд үг гэл жирэмсэн хүн дээр шүү дээ. Тэгэл үз чи ямар сайн үнтэй суусан. Тэгхгүй яхан танаар хайрын дом аялгсан юм чи ингээд тэгдэг байхгүй. Тэгэхээр тэр зөндөл олон баримтууд байгаа. Би одоо тэгэд айгүй олон нэр хүндийн яхаар хүмүүс ч айгүй нэрэд дуудуулах дурггүй бэлээ. Тэгээ штэ тий. Орондод очиод би нэг айгүй том ресторан зөвлөгөө өгөөд. Гүй энэ танаа энэ ур зүгтээ тийм ресторанд очиж зөвлөгөө өгсөн гэсэн чи та одоо юуг л манайхыг яриад байд ингээд жоохон дургуудул юм бэлээ. Тэгэхээр одоо бас нэр цохоод яах вэ? Гэхдээ ер нь хүмүүс өөрсдөө үйлчлүүлээд үр дүнгээ гаргахаар мэднэ л дээ. Би бас нэг сони юм зүгээр сонссон. Таны нөө бусад улс орнуудын ерөнхийлөгч нарын явналт баслтын үе тэгээ ер нь энэ албан тушаал карьерийнхаа одоо хугацаанд ер нь хэр ингэж мандан бадрах яах их гэдгийг судалсан гэж сонссон. Энэ үнэн үү? Би ер нь болж өгвөл бүх юмнуудаа дандаа баримтжуулж судалгааны үн түвшин дээр л авч үзхийг хүсдэг шээ. За энэ манай Батулга ерөнхийлөгч. Энэ шар нь болохоор зэрэг харилцаа холбоон дээр айгу монд хүн, ногоо нь болохоор оюун ухаан тий. Улаан нь болохоор ажлын бүтээмж, эд баялагын цэнхэр, павер эрх мэдэл эрч хүчин ягаан гэх. Тэгэхээр Батулга ерөнхийлөгч юм гарсан байна. За энэ хэдэн тэрбум хүн доторх Шижинпин ерөнхийлөгч. Шижинпин ерөнхийлөгчийнхөр бас нөгөө харилцаа холбоодоор айгу хтэй оюун ухаан гэд тавил гэж байгаа үстэй. Тэгэхээр амар мундаг ухаантай хүн энийг хийнэ гэхээр бас л асуудал байна да. Нөгөө эрх мэдэл нь болохоор 35% тач гэдэг юм уу. Тэгэхээр би энийг энэ зэн минийх оюун ухаан олны танил тэгээд бизнес би айгу хийж үзсэн. Тэгээд ерөөсөө бүх бизнестэй дандаа надад уналтсан. Тэгтэл надад эд байлиг биш би энэ оюунаараа Ө.Хишигжаргалын харилцаа холбоон дээр мундаг учраас л одоо л өөрийгөө олж авлаа шүү дээ. Тэгэхээр нөгөө зурлагчинд яг тухайн үнийг гаргаж ирд юм бэл. Энэ Дональд Трампын 46 оны хожлтын мхан. Тэгэхээр энэ хүмүүс төр эд байлиг байхгүй гэхээр одоо Трамп төр нойлог гэдэг чинь Трамп ч одоо мундаг хүн бидтэй одоо мундаг баян хүн шүү дээ. Тэгэхээр зэрэг ерөөсөө энэ зурхааныхаа дагуу хувийнхаа зурлагаа хийлгчээд энэс гадна дахиад 3 ар үргүү 3 хуц 6 нүр гарах нь шүү. Хувь энэ. Тэгэхээр хамгийн гол нь энүүн дээрээ дөрвөлөл он сар өдөр цагаа хэлээ. Доор нь би гараар бичиж өчтөн тийм үгийн хуцсан дээр хэрэгжилдэг юм уу. Ингээд хүн болгоных маш өөр гардаг. Ер нь дэлхийн нийтээр одоо хэдэн оронд яг энэ фэн шүүгийн зурлага зурхайг дагаж явд. Одоо чинь би хамгийн сүүл сая энэ 12 сарын 1-нд аягүй том хурал Малайзын Куала Лумпурд болоод оролцоод ирлээ л дээ. Тэгээд тэндээс дэлхийн өнцөг болон бүрээс хүмүүс ирж.
Америк, Орос, Итали, Японоос хүртэл хүмүүс байгаа хгүй. Тэгээд Азиас ч гэсэн одоо Малайзын хятадууд болохоор зэрэг нөгөө англи хэлтэй хятадууд аягүй оролцдог. Тэгвэл Хонконгоос ч юм уу, Тайванаас ч юм уу те. Тэгэл ерөөсөө ер нь Солонгос бол ер нь Япон бараг дэлхийн бүх орн хэрэгжилж шүү. Хамгийн гол фэн шүйтэй миний хамгийн ойртолсон юм юу гэхээр Орос хэлтэй, би ч Орос хэлтэй. Тэр нөгөө Орос дээр айгүйх ном гарч ирсэн байхгүй. Одоо энэ битэр цуг зураг гарах бах Натали Правжина гэдэг цэнгэр цамцтай юм буржуурстай хүн байгаа. Энэ хүн маань Санкт Петербургт амьдардаг. Маш олон ном зохион бүтээсэн юм гэдэг байхгүй юу. Утгагүй би Натали Правжиныг очуулгын ном өнөө маргаашгүй 2 сард юм уу 3 сарын ихээр бол гарчих байхаа. Одоо хэвлэлийн их бүтгэл дээр явж байгаа. Тийм орчуулгын ном гэж гэдэг юм. Тэгэхээр дэлхийн нийтээр бол маш хүчтэй тарж зөвхөн фэн шүй хэрэгэлсэн хүмүүс бол ер нь мундаг байгаа шүү. Манайхан бол ер нь нэлээд шуурж байгаа шүү дээ. Тоо бол хэлж мэдэхгүй байна. Тий 500 мянга бол гарсан баха уу. Тэгээ хамгийн гол ингээд ямар нэгэн баяр болно шүү дээ. Тэгэнгүүт ахтуу амрагсад найз нөхдөд цугдаад уулзалтын минь хоорондоо яриа тий. Тэгэнгүүтээ хүүшээ чи яагаад гоё болцсон. Хүүе фэнкшүүтсэн чинь тэгээд манай нөхөртөр нөгөө бэрийн цугаагаа зуруулаад тэр дээр гэдэг юм дэрэндээ игээд дэрснээс хойш өрөөсө мархаа болцсон. 50 оны нэг гахажилт ах ирээд Ишг нөгөө дэрээ дэрснээс хойшлоод зүр амралтанд явбал гадаа дотоод явхаар нөгөө дэргүй болохоор нойр хүрэхгүй өстэй. Бус баг дэр зөөж болдгоо гэсэн нөгөө дэрэн тэдэг юм авч юмар санагддээ шүү дээ. Тэгээд дүүдээ айгүй баярлж авдаг шүү. Бүр өвтгөө байсан. Эхнэр үтээр мархаа байсан гэл хүмүүс тэгэхээр айгүй гоё. Олон хүмүүсийн тэр талархлыг хүлээх ч өөрөө дараагийн бас ирч хүч болоод хамгийн том шагнал явж байгаа байна тий. Таны бас цахилгааны инженерээр ажиллаж байсан. За тэгээ худалдаа 8-ны салбарт ажиллаж байсан гэдэг өмнөх олон түүхүүдийг би сонсч байсан л да ер нь яаж яваад яг энэ тооны цахилгааны инженер шээ цахилгаанч шүү. Доороос нэгсэн. Тий. Тэгээ яг ерөнхийдөө нэлээд олон салбарт хүч үзсэн. 79 онд чинь 3 дугаар хоролч нэг Брежнев бэлгэнд өгөөд ингээд анх ашиглалтанд орж илдэ шүү дээ. Тэгээд 80 онд 13 дугаар сургууль нөө шинэ байрны шинэ сургуульд цоошин сургууль бид нар нөөж ороод анх хичээл сурж байсан. Тэгээд тэр багш нарын гавьяач байгаа. Миний бас өчүүхэн байгаа л билгүй. Ээж авын мундаг өгсөн оюухан байдгийг билгүй. Орос хэлэн дээр айгу мундаг байсан билий. Тухайд яг онд сайн холиол аваад явдаг л байсан. Тэгтэл нөгөө анх конкурстэд баал дутчаад тэгээд намайг нөгөө техникумд совилгчийн техникумд ор гэхээр үгүй би нөгөө имлэгс жоох айдаг. Нөгөө шүн босож айгуу явж зүүдэлж ярьж мэрдэг байхгүй. Тэгээ айгуу л нөгөө могоргонд нь унаад орж унаад бүр ухаалтад унч бүү балар ишиг би би энэ юм сурахгүй гэдгсэн чинь миний аав бүжигч юм байсан. Цэргийн замдлын гослол бүжигч. Тэгээд аав нүхнийг энэ цэргийн замд гослол бүжигчнээр оруулах уу гэдэг чинь үгүй аав би ямар ч хамаагүй сургууль сурмаар нэгэ. Тэгээд анх барилгын 5 дугаар төвс нөгөө юун дээр дүүрэг дээр нөгөө бүх юм хуваарлаад өгчт юм шүү дээ. Тэгэнгүүт нь очиод нөгөө яасан чинь энэ хүүхд айгүй мундаг сайн сурлагатай юм биш үү? Энэ хүүхдээ нэг жил энэ барилгын тэмцэл оруулчихгүй. Тэгэл нэг жил онц сурангуут нь дээд сургууль шалгалтгүй ордог. Тэгэхээр урд нь нэг улаан шугам татуулсан юм чинь айгаад нөгөө чинь тэгээ шалгалтгүй оруулах юм бол гээд барилгын тэмцлийг төгсчихлээ шүү дээ. Тэгээ нөгөө хүмүүс дээр үед нөгөө барилгын тэмцэл төгсөх гэр нэг муу суртан гачин юмнууд л төгсдөг гэж боддог байсан. Гэтэл манайхын дандаа баалттай сургуулиудаас гайгүй сурдаг хүмүүс төр тийм сод хурд юу яагаад тэмцэл бүгдээрээ онц төгсөн 7 хүүхд онц төгсөн. Тэгээ нэг ч дээд сургуульд оруулаагүй. Бүгд сод хурд туйлагдал. Тэгэл яг анх сод хурд. Гэтэ айгүй гоё манаас. Тэгээд орсуудтай ажилласан чи би чинь тачигт л орсоор ярьд юм шиг. Тэгэхээр тэр сургууль багш нарын бас ачхавэ гэж байгаад бахал та тий. Тэгээд орс хэлнээс энэ фэн шүйч хүртэл одоо ингээл бүхэл номнууд орс руу айгүйх 8 бизнес хийж явдаг гэсэн. Тэгээд 8 их болгонтой анх нөгөө Ганбаатар ярьсан фэн шүү гингүүт дэлгүүр ороод фэн шүү гэдэг ном болгоно явж байна шүү. Машаалаас энийг ингэдэм байна. Тэр ингэ юм байна гэдэг. Яасан байна тий. Тий нэлээ. Тэгээд тэр 86 оноос хойш тэр 2002 оны хооронд ч айгүй олон зай байгаа ч. Тэгээ энэ хооронд би маш олон тэр мөсийн олон улсын англи ангийг төгссөн шүү дээ бас сургууль тий англи хэлтэй бас. Тэгээд дээд сургуульдаа ч орсон. Тэгэл ерөн зах зээл бизнес янз янзын юм хийж үзсэн тий. Тэгээ энэ болгон дээр ерөөсө дандаа бүтчиж авсан. Өөрийгөө айгүй олохыг хүссэн тий. Маш олон зүйл хийгээл тэгэнгүүтэл одоо энэ фэн шүйдгийг олж аваад тэгэл одоо барилгын засварч хийжлээ 8 шамаач хийжл үзлээ
PC тоглоомын газар ч ажиллуулж үзлээ. Москва, Бээжин, Манжуурч тгүүл 8-нд айгүйх явж гисэн. Тэгээд ерөөсөө л ингээл харж ахт ерөөс ингээл тэгэл эн тэнд лам бүү хар очиж үзүүлж нөгөө ном сонингоо уншуулна. Тэгэл засал намайл нэг жин өдрөө хөшөрхөөр юм үздэг л болд юм байна гэдэг шиг л. Тэгэл яавал ер нь амьдралаа аятайхан шиг те эрүүл инк уртудаан үр хөвгтүүдтэй сайхан эрүүл аз жаргалтай нэг аятайхан хүний өмснийг өмсөд иддгийг идчихээр 2 хоноггүй хоос хоноггүй те нэг тийм сайхан болохын тулд эхлээл фэнкшүүр орсон. Дараа нь халтраал ерөөсөө ахтуу амрах садна бүгдийн дэш нь татаад найз нүг таньдгүй хүмүүс одоо хүртэл одоо бүгд таньдаг болоод бүгдээрийнх нь амьдрал өөрчлөгдөхөөр одоо хамгийн том аз жаргал нь тэр юм болоо да гэж боддог. Надаас гадна бас зэрэгтэл дэрсэн хүмүүст асуух асуулт байж магадгүй. Бас ганц хүний байр сууриас асуугаад байхаар арай нэг жоох ингээд тойруулаад ээж магадгүй. Тэгээд та бүхэндээ бас би Фэн Шүйгийн Ө.Хишигжаргалагчаас асуулт асуух боломжийг олгож байна. Юу сайн байцгаана уу? Намайг инх мөрөн гэдэг. Би 57 онд ирсэн. Миний энэ жилийн юу хараад гэж. За 57 оны дахиад жилдээ хийгдсэн инх мөрийн чинь нөгөө 7 улаан мэгтэй тий. За тэгэхээр энэ 7 улаан мэгтэй хүмүүс энэ жил жоохон мэнг голж байгаа шүү. 7 улаан мэнг болохоор нөгөө био хэмнэлээр одоо нөгөө юуг нь үзэхэр зэрэг одоо ингээл одгаар ирсэн айгуу тийм таагүй нөлөөнд орох жил байхгүй юу. Тэгэхээр миний календар дээр нөгөө цаглбар дээр байгаа хэмж. Нурууныхаа голоор улаан даваар очиад тэр зүгрөө тэгж хаймай гэд. Тэгээд би мэнг голохоор зэрэг өвд нь ажил төрөл бүтэхгүй ер нь жоох эвгүүжил байхгүй юу. Тэгэхээр зэрэг та тэр засал намаас сайхан хийгээд явчвал тэгээд айгүй олон хүмүүсийг гандан руу явуулж байгаа. Тэгээд гандангийнхан гайхдаг байлгүй. За илүү цэнцэг мэдээж байгаа сундуу дасцыг 8 гинг гэдгээр гайхаад байдаг байхгүй. Би бол өөрөө энэ номнуудыг бол уншиж мэдэхгүй шүү дээ. Зүгээр энэ өдөр нь тим ном уншуулаа гэдгийг л энэ календар дээр гаргаад өгсөн цаглбар дээр. Хаагаараа бас тийм байд юм уу? Тий. Тэгээд нурууны голоор очиад хай май гэсэн юм 9 сарын арталт байгаа та нэг гаргаад хийчихээрэй. Тэгэхээр дайжгүй. Харин та энэ дахиад жилийнхаа хувьд бол энэ хулган жилдээс хамгийн сайн жил юм билээ. Хамгийн ямар жилтэнгүүд аягүй сайн байна гэхээр дахиад нохоо жилтэнгүүд аягүй сайн байна. Хулган жилд үү? Бич жилд тий. Бич жилтэнгүүд аягүй сайн, өвхөр жилтэнгүүд бас аягүй сайн. Анхаарах жилтэнгүүд нь болохоор морь хулган туулаа жил гурал юм билээ. Бусад жилтэнгүүд ажгүй. За 20 оны хамаатай шүү гэ. Гол юм засал нь болохоор нөгөө ганц үе хүмүүс гэр бүл болох айгүй таатай жил. Тийм үү. Фэн Шүй болохоор ерөнхийдөө хүмүүс ингэдэж ш нөгөө бэлэгдэл, байр зам ухаан тий өнгө, тоо гэд маш олон юмнууд ороод явдیں۔ Гэхдээ та нарын өөстөө яшиг шиг одоо намаа мухагийн хэлчүүл би яах ингэd айгаад айж ерөөсө болохгүй шүү. Яг тэгэрээ гээд тэрийн дор нь хийгээл явчвал айгүй амжилт гаргаж бас чадсан шүү тийм ээ. Тэгээд тэр мэн голтой холбоотой яд нөгөө юу яасан хүмүүс хүн болгон мэдх юм чинь би ингэдэг нөгөө та нарыг өөртөө зааварлаа сурчвал айгүй амархан гэж одоо заагаад өгчээ тий. За хин зориг агс нас орсон штэ. Зориг нас орохдоо зориг хэдэн оны өмнө 62 оны баржилтан баггүй. За тэгэхээр 62 оныг та нар өөртөө сайхан бодож байгаад би гоё тоо бодлоод тахын заяа. Тэгэхээр төрсөн оныхоо сүүлчийн 2 оронд одоо хооронд нэмчихнэ. За зоригийг бод 62 гэхээр 6 дээр 2-ыг нэмэхээр 8 тийм үү? 10-аас 8-ыг асуул хэдөө? 2. Тэгэхээр 2 хар мэгтэй махна ш зориг тийм үү? 2 хар мэгтэй. За 98 оныг одоо үгээр 9 дээр 8 нэмэд хэдэлээ? 17 тийм үү? 7 дээр 1 нэмэд 8 тийм ээ? Тэнгүүтээ 10-аас 8-ыг асгаар 98 он 2 хар жилтэй. Мөн 2 хар мэгтэй жил ахна штэ. Тэгэхээр зориг 98 онд 36 буюу хийнстайгаа 37-ныхаа жилдэр одоо хүний гарт амь өргөцсөн бахна штэ. Тэгэхээр нөгөө мэнг голно гэж чинь тийм аюултай байхгүй юу? Хацна. Төрсөн оныхоо сүүлчийн орондоо хооронд нэмээд 10-аас гасгаад тухайн хүмүүсийн мэнг гараад ирж. Тэгэхээр одоо 57 он гэхээр 5 дээр 7 нэмээд 12, 2 дээр нэмээд 3 тий 10-аас 3 гэсээр таних 7 улаан мэнг голж байгаа жил гарч байгаа юм шиг хулган жил маань тий. 2000 оныхны оноос хойш төрсөнгүүдийг яаж үзэх вэхээр 20 он гэдгээр 2 шүү тий. 2 гэдэг тэнгүүтээ 2000 оноос хойш төрсөд нь 9-өөс 10-аас хгүй. Тэгэхээр 9-өөс 2-ыг хасгаар 7 улаан мэгтэй жил гарч ийн гэдэг энэ 7-гийн тоо голд орсон байна. Одоо 12-оос минийх 12 гарч ил да 12-оос 10-ыг хасдаг. 12 дээр нь хорон дахиад нэмчих 3 гэсэн үг. 3. Тэгэхээр 10-аас 3 гэсээр бас 7 улаан мэгтэй мэнг голж байгаа юм биш. За тэгэнгүүтээ энэ зориг тэгээд эвгүй болцсон маань миний төрсөн дүү бас 71 оны гахадаа өгдсөн байхгүй юу. Тэр дүү маань бас 98 онд 27
настай одоо минь 3-9 ерөн зүгээр минь хизээ голдгоо гэхээр нөгөө бие мингийг олохтой айгүй амархан 9-ийн үр дээр явчихдээ 9-1-9 2-9-18 3-9-27 4-9-36 гээд зориг 36 насны дээр манай дүү 27 насны дээр амир хөтцсөн байхгүй юу. Тэгэхээр тэр яасан гэхээр нөгөө юм өвдгөрт цусанд явж байгаа живэд өнгөрцөө. Тэгсэн ээж дээр болохоор тэр манай тэр дүүд айгүйх ном уншуулж байсан. Тэгээд нөгөө чинь ингээд усанд имтчихгүй юу. Тэгээ алтан эрцэг нийлгэл ингээд үзсэн чинь ерөөсөн нөгөө алтан эрцэг нээсэн гэж хайр өгт насны хэмжээ болоогүй. Минг голдсон засал хийхгүй яасан гингүүтэлцтэй толгой молгоо би бараг л тоншиж байгаа юм чинь. Тэгээ тэр дүүдэд зориулж энийг гаргасан байна. Өөрийгөө өөрчлөхийг хүсвэл бусдаас содон байхыг шийдсэн бол хамгийн сүүлийн үеийн загварлаг сонголтыг хайж байвал доороос бүдгийг зориорой. Бид таны хөлөөс толгой хүртэл бүрэн өөрчилнө. Доороос бүдгийг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Тэрс тавилгын дэлгүүр. Хүмүүс бол 1000 голно гэдгийг нэг тоодгүй шүү дээ тий. Тэгэхээр тоомор юм билий. Одоо тэр Копе хийгээд нөгөө загсан бөмбөгчин насард ингээд тэр хүн ингээд тэгэхээр 78 оны 4 ногоо мэгтэй гэтэл сая нөгөө 1 цагаан мэгтэй сард өнгөрцөн байхгүй. Тэгэхээр би минь амин голсон сардаа өнгөрцөн. Тэгэхээр айгу амар бааз. Тэгэхээр энийг хард сурах гээл бүгдээринг би айгу зурхаач болох гэдэг календар дээр оруулчихсан. Тэгээд айгу 7 улаан мэгтэй өөрөө чи ерөнхийдөө яаж харах уу гэдэг нэг хүрэг чинь дээр ингээд тайлбар өгсөн. Наасан дээр чинь нөгөө нэг юм тоонуудтай байлаа шүү дээ. Би харсан. Яг уу энэ голд орсон тоон л нөгөө энэ жил голж байгаа байхгүй юу? Тэгэл 1 цагаан минь 2 хар минь 3 хөөх 4 ногоо ингээд өөрөөх нь мингнүүдийн доош нь ингээд цуулж харангуутаа доор нь ингээд одоо 1 цагаан гэтэл 7 4 5 гэсэн тоонууд байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг энэ 7 гэдэг тоон 1 цагаан мингтэнгүүд 8 минь голсон жил гарна ч гэдэг юм уу те. Тэгэхээр амь нас нь жоохон гэмтээч гэдэг юм. Тэрийг хараад сурчвал айгуу гоё. Нэрээ үнэхээр айгүй олон хүмүүс надад тарлал гаргасан. Тэгэхээр нөгөө жилийнхаа мингийг тухайн сарынхаа мингтэй хослуулад яваад байл айгүйсэн. За. Энийгээ тэгээд харахаар ерөнхийдөө нэлээд жоохон удаан өдөр болгон тань дээр очихгүйгээр ингээд сар болгон хараад. Энэ календараар нэг удаа орсон байхад тэгэл ойлгомжтой. Сайн байна уу? Би 2004 оны 5 сард төрсөн. Тэгээ өөрийгөө үзүүлэх гээл. За 4 он гэхэр чин зэрэг 9-өөс 4 хасгаар 5 сар мингтэй авах юм байна шүү дээ, тэ. За тэгэхээр минийх юу яаш вэ? Одоо энэ хагасанаас эхлээд хагасан бүтэнцээ өдөр айгүй сайн өдөр билээ. Гандараар заяа. Айлж ган дээд болно. Тэгээд эргэтэн гээд календараа авчаад минийх эргэтэн дээр нэг нөгөө ножжуулсан алтан гэрд намсраа намдаг гээд хэдэн даллага байгаа. Тэрийг авахулчих. Гэхдээ энэ үхэр сардаа нэг уншуулаад цагаан сар гараар нэг уншуулна. Яг гэвэл цагаан сарын бар сар ма 8 цагаан мэгтэй сар учраас чиний нөгөө 8 цагаан чинь эргэтэн дээр явж байгаа учраас ингээ 2 удаа үхэр сардаа бар сардаа уншуул. Тэгээд хувийн зурлагаа хэлгээрэй минийх зөвхөн би зөвхөн чиний нөгөө ямар мингтэй вэ гэдгийг л хэлж өгч байгаа шүү дээ. Хувийн зурлага гэдэг нь одоо 2004 оны хүүхд гэхээр модон жилдээ хүүхд ахна шүү дээ, тийм ээ. Тэгэл одоо ямар сарын, ямар өдрийн, ямар цаг гэдгийг цээжээр хэлэх боломжгүй. Тэрийг тусгай програм гаргадаг учраас хувийн зурлагаа хэлгээ тэрэн дээр ямар ч 2004 оны ангийнхаа хүүхдтэй хоорондоо гэр бүл болж болохгүй шүү ирээдүйд заяа. 5 сар мэгтэнгүүд хоорондоо гэр бүл болохоор жоохон асуудалтай. Ядгийн дунд шулмс гэдэг мингэн таардгүй. 6 цагаанууд хоорондоо гэр бүл болж болдгүй. 2 харууд болдгүй, 1 цагаан болдгүй. 7-8-д хоорондоо сууж бол бусд нь бүр болохгүй. Тийм үү? Өөр мэгтэй. Цогоос өсөлтөө тий. За. Бас нэг ийм юм байгаад байдсан шүү дээ нөгөө нэг ингээл мөнгө гайгүй олоолоогоо хэрнээ нэг тийм орлого тогтдгоо айл байдсан шүү дээ. Ерөнхийдөө нэг юм орлого уул нь бол хоосон биш байгаад байдаг юм хийгээд байдаг орлого олж ирээд байдаг. Өдөр шөнгөцтгээд байдаг. Тийм гэсэн нэг юм гарлага өндөртэй, зарлага өндөртэй айлууд байгаад байдаг шүү дээ. Тэднийг одоо засах тогтоох ч гэдэм үү тийм юм фэнкшүүгээр байдгүй. Байна. За тэгээд нөгөө фэнкшүү гэхээр одоо тухайн тэгчаргал гэдэг хүн ямар хүн бэ? За ханилсан хань хэдэн оны хэдэн сар төрсөн ямар хүн бэ? Ингээд хамгийн түрүүнд хоёрын хоорондын минг бэрийн цус хоёрыг үзнэ. За дараад нь гэртээ одоо чинь ингээд баруун бүлийн хүн байлихэд танаа 0 ч ханаагаад байгаа. Тэр нь чухал. Танаа галтгой хаан барилж байгаа юм тий. Тэр нь чухал.
За тэгээд дээрэс нь одоо жишээ нь зүүн урдаа модны зүг гэж байж чинь зүүн урдталтаа халбан кактус ч юм уу мөнгөний модоо тавь гэдгсэн чинь тэн дээр төмөр сэпэ тавиал. Энэ мөнгөний зүг юм чинь ингээл төмөр сэпэ тавьдаг ч юм уу. Эсвэл цагаан обоогоор обоцсон ч байдаг юм уу. Эсвэл одоо хамаг багж аалах төш юу гэдгийг тэр багчнуудаа зүүн урдаа хураагаад байвал танаад мөнгө тогтохгүй. Би бол анх фэнкшүү тэгж халтарч орсон шүү дээ. Манай гэр нөгөө бас айгүй олон хөдөлмөр хийгээл маш олон юм хийдэг, өдөршөнгөө ажилдаг, 8 чиглэл өрсөн. Хүн харагдах шиг орос хэлтэй, англи хэлтэй хятадаар ойрхон ярьчихгүй. Энэ одоо яагаад юм мөнгө тогтгүй гэсэн зүүн урдлынхаа балкон дээр хамаг багчнуудаа ураацсан байх уу. Тэгсэн тэр нөгөө мөнгөө зөвчлөлсөн байх нь шүү дээ. Тэгэхээр энэ болгоныг ингээд үзүүлчих та нар нэг л хувийнхаа зурлагыг нэг хэлэх чинь орон байрны зөвлөгөөнийг авчна. Тэгээд тэрнийхээ дагуу энд байсан юмыг ишин тавиараа гэж ингээд тавьчихад надад угаасаа өөртөө яг тийг зөвлөгөө гарсан. Энэ мөнгөний одоо баруун урдаа тавьсан баахан цэцэгнүүд баруун уртлынхаа өрөөнд авалцсан байхгүй. Тэгсэн чинь та одоо энэ шорооны зүг дээр модоо тавьчлаа. Энэ мөнгөнийхөө модыг энэ зүүн урд зүг зүүн зүг дээр тавиул айгуу сайн гэл. Би нөгөө мөнгөнийхөө модыг аваад том өрөөнийхөө зүүн уртлын нөгөө балконыхаа юуны цонхон дээр ингээл тавьсан чинь манай хаалгыг хүн цохол 50 литр ариг зарсан гэж анх тэгж фэнкшүүд орсон байхгүй. Ёстой хэдхэн секунд дотор тэр сонирмагц. Гэхмэчлэр ингээд өөртөөх юмнуудаа өөрчлөл одоо энэ цагаан өшгөө бол хаана зөвхөн хойдлынхаа өрөн зүүж гэдэг юм уу те. Зүүн зууртлаа цэнхэр өшөг зүгөөдөг л дээ. Ногоон өшөг зүгөөдөг. Тэгвэл мөнгө ороод ирэхээр тогтоод хүү нөгөө ишгээ нөгөө чинь тогтоод эхлэж гэдэг юм уу те. Тэгээ фэнкшүү дандаа биелэгдэл, зүгчиг, байрлал одоо энэ мод гэлтэхэд ишгэгч энэ мөнгөний мод мөн үү, фэнкшүүгийн мод мөн үү гэхээр энийг баруун хаталтаа тавиул айгуу сайн төмөр алт мөнгө гэдэг утгаараач гэдэг юм уу те жишээ нь. Амьд моднуудаа зүүн урдаа тавиад өгвөл одоо маш сайн ч гэдэг юм. Эдгэрэнг дуудана гэд гих мэтлэнгээр ингээд байрлал жоохон юмнуудын хөдөлгөөл ээлтэй өнгүүдэд давхарлал ингээ явчихаар үнэхээр амьдралд одоо өдөр байж байгаа нэг шүн болохгүй хүмүүс болохоор за фэнкшүүгийн зөвлөгөө авсан ишгээтэй уулзцсан одоо тий хизээс байж хуу гэд ингээд суугаад байвал бас судлаа тий нөгөө хүн чинь миний зөвлөсний дагуу за одоо ийм өнгийн өмсөж болохгүй за тэгвэл би усны өнгө хэрэглэсэн хар өнгө өмсөж гэдэг юм тий ингэж өөрөө хөдөлгөөнгээл энэ ийм юм аваад зүгээрэй гэсэн тэрийг ав зүгнү нөхөр битэрийг одоо их зам ав гэсэн ийм дэр дэрлэл гэсэн за тэрийг хийсний дараа л үр дүн гарнаас ш ишгээтэй уулзаад бол үр дүн гарахгүй. Яг зөвлөгөөнийхөө дагуу бид нар тэгж хэдэн сая төгрөг мөр нэхгүй шүү дээ. Айгүй бага мөнгө ордог юм тийм. Тэгээд тэр амьдралдаа өөрчлөлт гарахаар аяндаа зүгээр манахаас салхаа болдог ч гэдэг юм уу тийм шүү тэгшээ. Тийм гоё. 2000 он гэхээр одоо яах вэ? 2000 оны 9 улаан мөнгөтэй луужлдаг гэсэн үг. Жацсан хүнтэй битээ суугаа. 5 сар мөнгөтэй охинтой суулаа айгүй сайн. За. Сайн байна. Сайн байна. Би 95 оных. За. Яа манай ихнэр бас 95 оных. Хоёулаа 5 сар мөнгөтэй тий. Тэгэхээр 95 оны хоёр чинь хоёулаа 5 сар мөнгөтэйг нөгөө эмгтээчүүдийн мөнгө үсэрдэг байхгүй юу? Жохон юм хийх гэхээр жохон айгүй бэрхшээл гарч иж байгаа тий. Тэгээ энэ гахаа жил нөгөө эрэгтэй мөнгө олсон учраас эдийн засгийн асуудалтай жил юм дөө. Эрэгтнийхээ номыг 2 удаа уншилна. Өхөр сарда, бар сарда заа юу. Ер нь бол юу гахаа жил жохон хэцүү байсан. Ерөнхийдөө хоёрын нөгөө хандлага жохон тийм шүү. Тэгэхээр танаа гэрт бурхан багш баймаар байна. Бунд хорол гээд бас бурхан баймаар байна. Сундуу судар гээд ийм том зузаан хүлгэн судар байхаар нэг мөргөд залбираад л одоо ингээл зуул хүж өргөд ингэхгүй шүү дээ нөхөө. Одоо миний ард гарч байгаа энэ багшийн энэ юун дээр гэрээрэн дүүрэн бурхан байгаа зү дээ. Тэгэхээр энэ Лилиандо багш нь ерөөсө буддаг фэнкшүүтэй хослолдог байхгүй юу? Тэгэхээр нөгөө минь гадаг би бүр батгаас асуусан. Би ч одоо бүх юмыг бас судлаад мэдэхгүй шүү дээ. Тэгээд мундаг тийм юу хүмүүсээс асуун. Тэгээд одоо нэгэнт одоо ингээд минь муу хүмүүс гэрүүл болцсон юм чинь цаашдаа яах вэ те? Тэгэхээр одоо би ямар цэл хийх үгээд бүр батгаас асуугаад бүр батгаа надад зөвлөсөн юм байна. Тэгэхээр нөгөө гэрсэн хоёрын төрсөн жилийнхаа мөнгөний бурхнаа бунд хоролтой ийм том сундуу судартай сайхан баримтаглаа тэгээд нэг хаяад мөргөж болно шүү дээ. Заавал өдөр болгон ингээл ингэхгүй те. Тэгээд нэг судраасаа гар юу ячаал тоосыг арчаад урд нэг ганц 2 3 чихэр жимс тавьж чадна үсттэй. Тэгээд тэгвэл өшөө гоё болно шүү дээ заа юу. Тэгээд бэрийн цурхаа зурлал маш гоё. Хоёр жоохон хаяа маргаад байдаг те. Хэмэр мэнгэн хоёлаа гал очвол нөгөө нэг одоо би одоо нэг тим яах гэдэг, чи юм яах гэдэг гэл нэг яг нэг тийм юм болгоод. Хоёр хоёлаа усан амьтаа, усан биетэй, усан эргэнтэй байхгүй. Тэгэхээр энэ амин нас уртудаан амьдран биений өвдөхгүй. Эд төрөнгөн гайгүй. Ганцхан хоёлаа гал хэмэртэй байхгүй. Хоёлаа гал. Тэр хоёр гал чинь дөрөлдөж асан ш. Тэгэхээр галын нөхөр төмөргээд цагаан өнгийн
тусгай юм дэрэн тэдэг бэрийн зурхайг нь би шууд нөгөө цээжээр мэдээд байна л да. Тэгэхээр тэрийгээ зурулч. Тэгэхээр гайгүй нөхөө. Цагаан дээрээ дэрлэлчгэр хэлдэггүй. Ер нь ингээд ангиасаа суудсан жацуу 1 жил суудсан улсууд бол 7-8 мянгатэйгээс бусд нь ер нь бол заавал засал хийх ёстой байд юм байна тий. Тий. Одоо нэгд суудсан хүмүүс биш тий. Тэгээд нөгөө мянга адаг одоо мянга адагд болж байгаа байхгүй юу. Тэгээд Фэн Шүйгээр болохоор зүүн баруун бүлэг гэж хүмүүс хоёр бүлэгт байдаг. Хоёулаа адилхан баруун байвал дээд мөнгөтэй, хоёулаа адилхан зүүн байвал дээд байхгүй юу. Төрөний нөгөө 10-аас хасаад нэг тоо гарцсан шүү дээ. Мөнгөний тоо. Эрэгтэйчүүд нь 10-аас хасаад тоонуудаа гаргаад авчихсан. Нэг оронтой болтол нь нэмэл 10-аас хасах юм байна шүү дээ. Тэгээд эрэгтэйчүүд нь тэгээ зогсчихсон заяа. Тэнгүүт нь эмэгтэйчүүд нь 5 гэдэг тоог нэмнэ. Ойлцсон уу? За 95 он нэг бод. Хоёр чамаг ягаад мянга адаг гэдгийг яриад заяа. 9 дээр 5-ыг нэмэхэд 14. 4 дээр нэмээд 15. Биш ээ 4 дээр 5. 10-аас 5-ыг хасгаар 5 шар мөнгөтэй байхгүй хоёр. За чи 5 гэдэг квад дугаар буюу мөнгө чинь 5 гэсэн тоо заяа. А нөгөө эмгтэйг болохоор 5 дээр нөгөө гарсан тоон 5 юм чинь 5 дээр 5-ыг нэмэхэд идэв. 10 гээд 1 дээр тийг нэг байхгүй. Тэгэхээр 5 1 гэсэн тоо гарч байгаа хоёрыг. Тэгэхээр 2 5 6 7 8 гэдэг тоо гарсан хүмүүс нь баруун бүлэг гэсэн үг. 2 5 6 7 8 гэсэн тоо гарсан хүмүүс нь баруун бүлэг. Эхтэр нь 10-аас эрэгтэйчүүд нь 10-аас эмэгтэй нь 5-ыг нэмсэн тоогоороо 2 5 6 7 8 гэсэн таагаар бол хоорондоо гэр бүл бол дээдийн дээд охно шүү дээ. 1 3 4 9 гэдэг ийм тоо гарсан хүмүүс нь зүүн бүлэг гэсэн үг. Тэгэхээр танай эхнэр зүүн бүлгийн болчихж байгаа байхгүй чи баруун бүлэг болчихж байгааз тий. Тэгэхээр зэрэг одоо чамд баруун зүг сайн гэтэл эхнэр зүүн бүлэг сайн байгаа байхгүй. Тийм учраас хоёр нөө мянга адаг болоод байгаа байхгүй. За тэгээд өнөөдөр бас манай нэвтрүүлэгт мэдээлэл өгсөн танд маш их баярлалаа. Ямар ч байсан үзэгчд одоо 100% биш юмаа гэхэд ямар ч байсан нэг тодорхой хэмжээний ойлголт авсан байх. 20 онд ямар жилтэнгүүд бас юун дээр анхаарахаа мэдэж авсан байхаа гэдэгт ичгэж байна. Тэгээд алганыхээ ток шоу бол уг нь бол хувь хүмүүсийн нөгөө амжилт ололтын замыг ярьдаг. Тэгээд анх удаага бас үзэгчдтэй зориулсан мэдээлэл өгөхөөр таныг урьж оруулсан. Гэхдээ манай зочин болгон дахин давтагдчихгүй байдаг. Зочин бүрээс асуудаг асуултыг бас танаас асуух нь зүйтэй байх. Таны ер нь амьдралд баримтлагдаг зарчим юу вэ? Шудраг байх хэвээр. Байнга инээмсэглэж явах хэвээр. Биений хүндлэх хэвээр гэж хэлээ да. Тий. Таны бусдаас ялгарх онцлог юу вэ? Байнга шинийг илэрхийлдэг. Ном их уншдаг. Бас гар урлал дуртай янз бүрийн юм хийнэ бас. Ерөнхийдөө Фэн Шүй гэхээр хүмүүс юу анхаарах вэ гэхээр хувь хүний зурлагаа хий гэвэл ээж авсан төрсөн цагуудаа сайн асууж аваар тий. Өглөө өдөр орой үр шүн хэдий зарим хүмүүс ээлж солигж байгаа төрсөн ч гэдэг юм уу. Үнээс сааж хахад мал хотолж байгаа төрсөн ч гэдэг юм ингээд энэ төрсөн цаг айгу чухал шүү. Тэгээд нөгөө хувь хүний зурлаган дээр он сар өдөр цаг чухал. Дээрс нь хаан төрсөн Улаанбаатар дархан эрдэнэт хаан төрсөнтэй тэрийг мэдэх чухал. Тэгээд заавалчгүй эхлээд тэрийг хийсний дараа тэрийг хийлгэн гэхгүй. Зүгээр хүмүүс ирээд домдоо тухай хуваартай үед домдоо ирээд оролцоод иж болно. Хувийн зурлага гэвэл зүгээр он сар өдөр цагаараа тэр хувийнхаа зурлагыг насан туршийн зурлагыг хийлгэж болно тий. Орон байрны зөвлөгөөхөөр цаг аваад нөгөө зөвлөгчөө гэртээ аваач нь хүргэж өгнө гэсэн юм асуудал байна. Тэгээд ийм календар дээр болохоор нөгөө календарыг хаагур худалдаалж байна. Календар ерөнхийдөө өргөө кино театрын баруун талын Хишиг төвийн 3 давхарт манай Азийн Фэн Шүй албаа гэж байгаа. Галакси дээр нэг салбар байна. Тэгээд Эрдэнэтэд нэрэ байгаа. За тэгээд Азийн Фэн Шүйгийн холбоо гэдэг пэйж хуудас байгаа шүү дээ. Азийн Фэн Шүйгийн холбоо гэдэг. Тэрэн дээр тэр Эрдэнэтийн утасны дугаарыг үгээд дархан дээр бас мөөгөө салон дээр байгаа шүү. Тийм. Тэгээд завханд нэг 20-ыг явуулсан байгаа үлээс татад 20-ыг гинэ. 20 шиг явуулсан байгаа. Тийм тэгээд нөгөө тоотой байна тий. Тоотой. Яг л нөгөө зарим улсууд нөгөө бас мэдхгүй улсууд их байгаа. Улаанбаатарт болохоор номын төлөвлөрөөр дээр өгөөгүй байгаа тийм ээ. Тийм тэгээд энэ дээр бас нэлээд олон зүйлгээ та нар календартайгаа найзалчвал тэгээд айгүй олон юмнуудыг мэдж сурах боломжтой. Календараа уншаад байвал бас асуух юм чи их гарч ирэх юм шиг үлээ. Би уг нь бүр ингээд тэмдэглээ явж исэн. Тэгээд талыг бас асууж чадсангүй л дээ тий. Тэгээд одоо хулган жилтэн яг өхөр жилтэн ямар байх ингээд бүх 12 жил мөлөдийн бүгдээр ингээд бичсэн байгаа дүү. За баярлалаа. Тэгээд ямар ч байсан ажлынхаа хажуугаар цаг зав гаргасан танд баярлалаа. Бидний урилгыг хүлээн авсанд баярлалаа. За баярлалаа үзэгчтэй. Үзэгчтэй та бүхэнд өнөөдөр хүргэсэн алганыхээ ток шоуны шинэ дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Манай нэвтрүүлгийн өнөөдрийн зочин Азийн Фэн Шүйгийн холбооны тэргүүн хатагтай Ө.Хишигжаргал байлаа. Дараагийн шинэ дугаараар эргүүлцлаа түр баяртай.